Сая Instagram-д оруулсан зураг нь гоё юм аа. Photoshop, Photoshop. Okay. Нээрээ удахгүй төрсөн өдөр нь боллоо шүү дээ. Ямар бэлэг авмаар вэ? Чи л битгий бэлэг өг, тэр чинь өөрөө бэлэг. Аа, чи өөрийгөө ямар нэгэн цэцгээр зүйрлэвэл ямар цэцгээр зүйрлэх вэ? Би гэртээ аваачиж тарья л даа. Ширэлж. Өөдөж гэнэ үү? Би очиод хоёулаа жоохон ярьж суух уу? Хэл хавганц яаж чадахгүй. Видео кол хийж болох уу? Миний утас камергүй. Чиний хобби юу вэ? Хүн блоклох. Bye. Би бүр чамаар өвчилчихлөө гээд бод доо. Коронад юм уу? Хөсүүд хөсүүд. Аа, нээрээ утсан дээр байгаа дуунуудаа явуулаач. Би час сонсъё. Гэрийн утас ашигладаг. Ха.